За 72 яан тойрогт багтсан трапецийн хажуу тал нь баг талтайгаа тэнцүү гинэ. Тэгэхээр тойрогт багтсан трапец гэхэр адил хажуу трапец л гэсэн үг. Зөвхөн адил хажуу трапец л тойрогт багтдаг. За тэгэхээр би эндээс трапецийг зурчий. А, Б, С, Д. За тэгсэн чинь трапецийн хажуу тал нь баг суртаа тэнцүү гинэ. Өөрөлд хажуу тал маань баг суртаа адилхан. Гэтэл адил хажууд нь чинь 3 маань хоорондоо тэнцүү гэсэн үг. За тэгээ их суурт өнцг нь. Тэгэхээр N гэсэн үг. За адил хажууд нь чинь бас адилхан. За нэг альбаг тэмдэглэж. Альба өнцг маань бид нар 51 градус 20 минут өгсөн. Тэгээ бүгд төр юу болох юм гэсэн чинь хоёр хажуу тал болон за хоёр хажуу тал болон баг суурт тулсан. Тэгэхээр хажуу тал баг суур дахиад хажуу тулсан. Энэ номын хэмжээ бол гинэ. За энэ номын хэмжээ болох нь бүгдээрээ тойргийн төв энд байгааг тавчий. За тэгэхэд А тагаа олблоо, Б тагаа олблоо, С тагаа олблоо, Д тагаа олблоо. За бүгд тойргийн төвөөс олбогдож байгаа. Зя тэгэхэр бас нэг юм бүгдээрээ энэ чанарыг сань. За тойрхтоо. За ингээд энэ ном тулсан би нэг багц зүнц сонгож байгаа. За тэгвэл багцсан өнцөг маань төв өнцгөөс хоёр дахин багтдаг. За тэгвэл энд манай хаана харагдах юм гэж байна? Энэ BAD гэсэн энэ өнцөг маань энэ альфа. Ямар ном тулсан гэж энэ ном тулсан юм бэ? Оо тэгвэл манайх энэ өнцөг альфа юм бол энэ нь хоёр дахин их буюу хоёр альфа юм байна шүү дээ. За гэтэл манайх энэ BC CD хоёр маань тэнцүү хөвчүүд учраас тэнцүү хөвтөлж байгаа номууд адилхан учраас нөгөө хоёр альфагийн маань альфа альфа болж байгаа юм. За энэ өнцөг маань ингээ хоёр альфа. За адил хажуутай учраас мөн адилхан энэ өнцөг маань адилхан альфа гэдэг харуулчихлаа. Тэгэхээр би одоо яасан бэ гэсэн чинь номын олох гэж байгаа номын хэмжээ чинь А, Б, Б, С энэ хажуудлыг авахс энэ номын хэмжээ буюу би энэ өнцгийг олох гэж байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ өнцөг маань бүтээр 3 альфа гэдгийг харчлаа шүү дээ. 3 альфа. Тэгэхээр альфа өнцөг маань 51 градус 20 минут 3-аар үржүүллээ. 51-ийг 3-аар үржүүлэхээр 153 градус 60 минут болчихно. 20 минутыг 3-аар үржүүллээ. Гэтэл 60 минут чинь 1 градус төвчрээс манай хариу нь 150 градус буюу зөв хариу C-эр байх нэ. За 73. E радиустай тойрогт багтсан ABCD трапец. За тэгэхээр мөн л адилхан трапец ирээсэ тойрогт багтсан гэдэг чинь энэ бол адил хажуу трапец. За тэгэхээр мөн л адилхан бүгдээрээ адил хажуутай трапец зурья. За ABCD бидэнд болохоор радиус нөхцөлсөн ирээд. За диагоналын огтлцол MC гэс. За трапецийн диагоналуудын огтлцол болох MC-гээс огтлол MC түүнээс богино суур BC тал хүртлэх зай. За BC тал хүртлэх зай гэхээр перпендикуляр. За тэгэхээр энэ маань A урт тагчна. Тэгэд AMB 60 градус. AMB гэсэн энэ өнцөг 60 градус юм бол бүгд энгэ чинь BC номын дунджаас. За номын дунджаас BC суур хүртлэх зай болно. За манайх адил хажуу трапец учраас одоо энэ диагоналын огтлцол m маань манай энэ радиусын m одоо би ингээд холбочвол одоо энэ о цэгээсээ m цэгээсээ энэ диагоналд перпендикуляр ингээд татлаа тийм ээ. Тэгээ энэний дагуу бол манай тойргийн төв оршноо адил хажууд учраас. За тэгэхээр би энийг үргэлжлүүлээд энд перпендикуляр болох чи. За тойргийн төв бол ямар гэсэн энэ хэчмийн дагуу. За тэгээд эндээс мөн адилхан адил хажууд учраас ийшээ перпендикуляр болгсон. Тэгэхээр энэ бол энийг тал хуваачих. За энийг ер нь би ааш гэж тэмдэглэж тийм лөө. За тэгээд мөн адилхан ямар дүнэлт хийхээр о цэгээс би б ц энэ хөвчөд перпендикуляр буулганаар хөвчийг таллагаа нэхэр өрбөл бид нар нэг шулууны дагуу гэсэн үг. За тэгээ энийг үргэлжлүүлэхээр мөн адилхан манай нумыг таллан хуана гэсэн үг. За тэгэхээр одоо эндээс бүгдээрээ олох гээд байгаа зай маань энэ зай, энэ жижиг зай. Зя. Тэгээд радиус маань өгтцэн.
Тэгэхээр одоо бүгд эндээс яах вэ гэхээрээ тойргийн төв аваагаа. За энийг энэ ооц өрөнгө олбоч энэ бол радиус. Радиус. За тэгэхээр бүгдээрээ ер нь л биний ааш гэдэмтгэлч. Энийг нь эс гэдэмтгэлч. О аашийг олчвал тэгээд за миний олоход байгаа x гэдэг бол ер нь бол о эс буюу радиусаасаа о аашийг хасгахаар гоц. О эс маань радиус эндээс о аашийг хасгаар гарах юм. Тэр миний зорилго одоо би энэ о аашийг яаж олох вэ гэсэн бодлого олчлоо. За тэгэхээр энэ 60 градус байгаа. Энэ 60 градус юм бол дэлгэмэл өнцгөм чинь үлцэн өнцг маань 120 градус зүг тийм үү? За 120 градус. За гэтэл энэчээс адил хажуудаа гурлж байгаа о цэгээс ишээ эс гэсэн чим татсан байгаа. Тэгээ энэ маань өнцгөө тал руу байна. Адил хажууд гурлж. Тэгэхээр энэ нөгөө 120 маань 60 60 яваачих юм байна. 60 градус. За тэгэхээр одоо энэ а нэгэд өгцсөн байгаа. За тэгэхээр эндээс бүгдээрээ юу болж болох юм бэ гэсэн чинь 60 градусын эсрэг орших. 60 буюу энэ ирэм чи энэ 30 градус гэсэн үг тийм. 60 нь 30 градусын эсрэг ш кэтт. Энэ а урттай. Гифтнүүцийн хаахс гэхээр о төл манай о эмц маань эндээс 2 а юм биш. Тэгэхээр эмц гэдэг бол 30 градус ш кэтн гифтнүүцийн хаахс гэдэг дөрмөөр энэ а юм бол энэ 2 а. Эсвэл үнцгийн харьцаатсан ч болно л доо. За энэ 2 а урттай юм байна. За энэ 2 а урттай юм чи бүгдрээ энийг радиус гэж мэдж байгаа. Энийг ингэ олцсон. За ер нь бол миний эцсийн зорилго би о ашиг олж болчих гээд байгаа. За тэгэхээр надаа энэ ас цэг олж болчихор ууз. За тэгэхээр энэ гурвалжин дээр сая бүгдээрээ энийг нь а, энийг нь 2 а олж пифагордод ас цэг олж. За одоо би яах ч гэж энэ гурвалжин дээр пифагордод ас цэг олох гэж байгаа шүү. За тэгэхээр ас цэг маны кэтд учраас эм цэг гифтнусын квадратаас эм аш кэтин квадрат гэсэн чинь. За эм цэгээ бүгдээрээ сая 2 а гэд олцсон. МЦ бин цай эмо гэдэг цэн биш тэ нэрэ эмо биш МЦ шүү. Ман МЦ гэсэн гифтнүүц ман энэ ман 30 градус ш гэтнаа учраас 2 дахих гээд МЦ ман 2 а шүү. За эндээс МЦ-г олцсон 2 агийн квадрат эм аш нь болохоор бидэрт а гэд өгцсөн. Тэгэхээр 4 а квадратаас 1 а квадрат ихсэр 3 а квадрат эндээс аш цэ ман язгуудэр 3-ыг өрчгөнө. За ингээд аш цэг мэдсэн. За одоо аш цэг мэдсэн бол одоо бүгд энэ гурвалжин дээр пифагорд чинь аа энийг эрг мэдж байгаа. Энийгээ сая олцсон. За тэгээ пифагордод о аш олж. За тэгэхээр эндээс о аш гэдэг бол мөн кэт учраас о цэг гипносин квадратаас аш цэг кэтин квадрат гэсэн чинь. О цэг болохоор бидний радиус буюу эр үрттэй. Аш цэгээс энэ дээр болсон бүгдээ язгуудэр 3а-гийн квадрат. Эндээс r квадратаас хасхад 3а-гийн квадрат. О аш маань тэгвэл r квадратаас хань 3а квадрат юм шиг. За ингээд о аш олцсон. Одоо о аш олцсон юм бол b нь x их болчихсон шүү дээ. Өөрөвл радиусаасаа о ашийг хасаал болчихно. За миний олгож байгаа x зам маань тэгвэл радиусаас хасх нь саяны о аш буюу r квадратаас хань 3a квадрат язгууртаар. Тэгэхээр манай хариу нь аль байх нь вэ гэсэн чинь энэ b биш үү? За дараа нь. За b c d гүдүр дөрвөн зүтийн дотоод өнцгүүд ийм харьцаатай гинэ. За тэгэхээр бид ямар нэг ингэж уучраас дурын дөрвөн зүг зурчна. За тэгээд a өнцг нь ийм өнцгүүд ABCD дотоод өнцгүүд нь ийм харьцаатай гэж том чинь а тэгвэл манай а өнцг нь 1x байхад b өнцг нь 2x гэсэн үг тийм. Тэгэхээр энийг 1x энэ 2x c нэг 5x d нь бол 4x юм. Тэгэхээр эндээс бүгдээ дөрвөн өнцгийн дотоод өнцгийн хэлбэр чинь 360 гэдэг гэдгийг ашиглаад өнцгүүдээ тодорхой мэдчих юм байна. За энийг ингээд мэдсэн чинь энэ маань 360 буюу хооронд нь нэмэхээр 12x тэнцүү 360. Эндээс x болохоор манай x маань 30 градус юм байна. За эндээс бүгдэр бас нэг юм анзаарч байна. Энэ x байхад энэ 5x ууз. Энэ хэрний хэлбэр 6x. Энэ хэрний хэлбэр 6x юм шүү дээ. Тэгэхээр энэ чинь
360-ыг ер нь бол тэнцүү бац юм биш 180 180 гэдэг эсрэг үндсэд нийлбэр 180 бац. За эсвэл эндээс одоо харж болно л доо. За одоо нэг үндсэн 30 градус юм байна. X үндсэн маань 30 градус. Тэгвэл 2X үндсэн маань болохоор 60 градус. 4X үндсэн маань болохоор 120 градус. 5X үндсэн маань 150 градус. За тэгэхээр эндээс X үндсэн маань чиглэл 30, 5X үндсэн маань болохоор 150. Тэгэхээр дөрвөн өнцгийн эсрэг өнцгүүдийн нийлбэр. За эсрэг өнцгүүдийн нийлбэр 180 градус гэвэл энэ бол тойрогт тогтсон дөрвөн өнцгүүд байдаг. Тэгэхээр эн чи явж иж манай энэ дөрвөн өнцгт маань тойрогт багтсан дөрвөн өнцгүүд байсан биз. За яг жинкэндээ бол манай яасан байсан бэ гэсэн чи юм тойрогт багтсан дөрвөн өнцгүүд байжээ. За би трапез шиг зурчлаа, трапез биш. Нэг юм тойрогт багтсан дөрвөн өнцгүүд байна. За одоо тэгээ бидний сий олгож байгаа юм чи юу вэ гэсэн чинь ACBD дээрийн харьцаг олгож байгаа ш бүгд тэрий ACBD дээр харьцаа. Тэгвэл ACBD диагналуудын харьцаг олгож байгаа юм биш. За тэгвэл диагналын харьцаг олоход надаасаа юу бэлэн болч вэ гэсэн чинь жишээл BD диагнал А өнцөг маань X буюу 30 градус байгаа. Тэгэхээр би надаа энэ синусын чором бичиж бүгд тэрий. За синусын чором яадаг вэ гэсэн чи BD талыг тони эсэр өнцгийн синус харьцуулсан харьцаа нь энэ гурсны багтаас нь тойрхийн диаметрт тэнцүү. Тэгэхээр энэс BD маань болохоор 2R-ийг үрчгэн синус 30 биш. Синус 30 градус 2.1 учраас манай BD маань R радиустай тэнцвэртэй юм биш. За нөгөө талаас AC-г болно. За өнцөг B маань 2X буюу энэ 60 градус юм байна. Мөн адилхан одоо энэ гурчин дээрээ синусын чором бичиж орбол гурвалжны нэг талыг түүний эсрэг орч байгаа өнцгийн синус харьцуулсан харьцаа AC талыг түүний эсрэг орч байгаа өнцгийн синус харьцуулсан харьцаа нь багтаас нь тойргийн диаметр. Тэгэхээр эндээс AC-г олохоор 2R-ийг үрчгэн синус 60 градус. Тэгэхээр 2R үрчгэн синус 60 бутх нь 2-ны язгууд 3 байдаг. Хураагдлаа E язгууд 3-ыг үрчгэн R. За биднээс олох гэдэг юм чи юу вэ гэсэн чи нөгөө хоёр диагоналынх нь харьцааг олох гэсэн чинь. Тэгэхээр AC бол язгууд 3R, BD бол R. Тэгэхээр манай харьцаа язгууд 3 буюу язгууд 3-ийг харьцах нь 1 гэсэн харьцаатай байна. Тэгэхээр манай зөв хариу нь B хариу.